За хэлсэн. За уяачд ярьж байсан. За одоо энэ уяачийн одоо өм аз хиймэр шалга зарим талаар жаахан шалгах нь үдэ нартай гэд одоо эрэлтсэн байсан мордын хувьд бол бас жаахан тийм болох нь. Харин таргамсаг адууны хувьд бол бас бороо нэмэр болж жирэг болох нэ гэж ярьж байсан. Гэхдээ бол одоо жохом хиний хүүгийн магнаад их хурд гур уралдааны наадмын од харуулсныг та бид бүхэн хэдхэн мөчийн дараа харах гэж байна. За 150-аад их насны морд гарааныхаа зурхай дээр мөн яг нэгэн зэрэг очиж нэгэн зэрэг дохиогоороо эргэсэн. За их хурд уралдаан бол одоо Баяр Сэнгэл наадам гэхээсээ илүү Монголын морин спорт уяачдын холбооноос бодлоготойгоор зохион байгуулж байгаа. Засгийн газрын одоо шийдвэр гарч энэ түнэс спортын одоо улсын хорооны жилийн уралдаан тэмцээний хуваарьт орсон үндэсний морин уралдааны томоохон хамгийн том уралдаан тэмцээн юм аа. За их хурд уралдааны хурдан их насны морд гараанаасаа гарчээ. За энэ их насны мордын дунд бол одоо өнгөрсөн их хурдын дөрөв Ононгийн авраг хайр, энэ жилийн их баяр наадмын түрүү магна Улаан сайтын зээрд, Чулуун Баатрын зээр, Сүхбаатарын асахтын, за мөн энэ жилийн их баяр наадманд хүүхэдгүй төрүүлж ирээд аман хүзүүдсэн Монгол Улсын их сургуулийн багш Ташүрийн хээр гээд одоо олон цуутай хурднууд Увс аймгийн өндөр хангай сумын уяаж Дамдингийн Оодон хээр одоо баруун бүстэй одоо тогтмол төрүүлж байгаа. Увс аймгийн өндөр хангаан Дамдингийн Оодон хээр тэргүүтээ газар газрын одоо хурдан алтан тууртууд явж байгаа. За энэ ногоон цомцтой хөөхтэй хар мар явж байна. Энэ бол улсын наадам соёл олондон төрүүлж байсан. Төв аймгийн сэргэлэн сумын хэм мэдхийн хар мар мөн байна. За тэр цаагуур шар цомцтой хөөхд унсан хээр мар хурдалж явна. Энэ бол одоо энэ жилийн үндэсний хоёр наадамд хүүхэдгүүрээ төрүүлсэн, аман хүзүүдсэн, төрүүлж ирээд аман хүзүүдсэн Дашүрийн хээр мар байна. За тэр урд МТТ компани тэрвшийн алдсан мөр өвлийн одоо уралдаанууд тогтмол төрүүлээд олонний анхаарал кехэн өртөж байгаа ийм хээр мөр яваа. За тэр саарлалаг мөр явж байгаа. Энэ саарлалаг мөр бол одоо өнгөрсөн жил говь шанхын нааданд энэ цэнгэр самстай хүүхэд унсан. Говь шанхын нааданд төрүүлсэн Тодмондоо яаж аюушийн саарлалаг мөр явж байна. За бид бол одоо мордыг араас нь авч байна. За энд одоо МТТ компани тэрвшийн хээр алдсан мөр одоо өвөр Монголоос орж ирсэн одоо өвөл хаврын уралдаанууд тогтмол төрүүлж айрагдж байгаа, айрагдсан ихэнх гитэн төрүүлсэн ийм халдсан мөр байгаа. За энэ тэр цаана хул халдсан мөр явж байна. Говьсөнбөр аймгийн Монгол Улсын алдар туяач Сэрэн дэждийн хул халдсан мөр энэ жил одоо их сайн оролдож байгаа. Энэ хул халдсан мөр орж иж байна. За бид одоо тархины мөрөн дээр очих гээд одоо хажуугаар нь явж байна. За энэ одоо зээрд мөр одоо Улаан сайдын зээрд мөр сая өнгөрлөө. Өнгөрсөн жил энэ жилийн үндэсний их хоёр наадмын түрүү магна Сүхбаатар аймгийн дарган сумын санхүү эдийн засгийн сайд Улааны зээрд мөр. За энэ хар мөр хэм битгийн хар мөр явж байна. За ингээд түрүүчийн морины рүү бид ирж байгаа юм. За энэ шар цамцтай хөөхөд нэг одоо бид дорн танилаа. Энэ бол одоо Эрдэнэ чулууны шар газаргыг төрүүлсэн хөөхөд байх юм. За энэ халдсан морь байна. За энэ халдсан морь Эрдэнэ чулууны уяан дээрээс мордсон. Түрүү бор азарга нь 6 турдалсан. Сэлэнг аймгийн Сүхбаатар сумын угуул Эрдэнэ гэрлийн халдсан морь байна. За халдсан морь тасарчсан байна. За энэ Эрдэнэ чулуун уяачийн мориных нь хөөхөд түрүү шар газаргаа унаг төрүүлсэн. За одоо халдсан морь нэлээд тасарсан. За тэгтээ энэ бол одоо их морь эргээд нэг хэдхээ 4-5 км л яваад байгаа. За үүний араас одоо ширүү хөлтэй морд газрын холд одоо яваачих морд бол одоо олон ирж байгаа. За энэ одоо асгатын зээрд морь тэр араас ирж байгаа энэ. Бүү морины одоо яг тархин дээр ирж байгаа. Сүхбаатар аймгийн Асгат сумын уяа Чулуунбаатарын зээрд морь энэ ард ирж явах хэвээр. За мөн Улаан саадын зээрд морь гэдэг олон цуутай мордууд энд ирж байгаа. За мөн түрүүчийн замаар хүүхдүүд яг зам тойронгууд одоо мордоо зам товчлоо. За энэ дотор одоо Ононгийн авраг хайр явна. Ононгийн авраг хайр. За хэм итгэхийн цавдэр морь гэсэн хэдэн одоо цуутай энэ томоохон наадмууд тогтмол цээжинд уралддаг мордууд одоо энд яваа. За энэ шар цамцтай хөөгд унсан хээр морь энэ шим группийн сандалгийн хээр морь мөн байна. За энэ мөн хаврын уралдаанууд тогтмол төрүүлж айрагдж байсан сандалгийн хээр морь мөн байна. За энэ тархины хэдэн морьдын араас нэлээд хэдэн ширүүхэн морь энэ цэнгэр цамцтай хөөгд унсан сайхан хул морь хонгор морь бол одоо Налаг төргийн уяа цогной жамцын хонгор морь байна. За энэ мөн зүүн чигийн өвшөлтэй ийм хурдан буян. За энэ хэмтэхгүй хар морь. За халзан морь хөтөлцсөн. За халзан морины ардаар нэг хээрмэр орж иж байгаа. За энэ хээрмэр одоо зээрдмэр хоёр орж иж байна. За энэ хээрмэр бол одоо Сүхбаатар аймгийн Асгат сумын уяач Цэвэг жовын хээрмэр, буган хээрмэр. За тэр Сүхбаатар аймгийн Асгатын зээрдмэрийн хүүхэд унчлаа да. За мөн байна. Асгат сумын Чулуунбаатарын зээрдмэрийг бол одоо энэ наадамд энэ тун дээгүүр уралдана гэж олон хүн ярьж байсан. Тэгээ сая унаад хүүхэд нь ойчлоо. За тун харамсалтай юм боллоо. Энэ зээрдмэрийг бол одоо энэ цээжинд уралдана гэж одоо олон уяач таавартаа оруулж байсан. Ийм хурдан буяа. За. За бороо орсон. Яг өөдөөс нь сайхан бороо орж. За бид бол одоо яг бороо донд үзэгч та бүхэндээ энэ уралдааны хүргэхийн тулд одоо. За халзан морь хөтөлцсөн урд яваа. Энэ наан. За энэ авар энэ хээр морийг та бүхэн таньж байгаа. Өнгөрсөн уралдааны их хурд уралдааны түрүү магна. Аврах хээр морь. Ононгийн одоо аврах хээр морь. Энэ хурдж явнаа. За энэ Хэмэтгийн савдрмаар хурдалж явна. За ногоон томцтой хөөгд унсан энэ хээрмэр бол одоо Ононгийн уяаны Симбагар Францын бат сайхны хээрмэртэй хэний ган хүүгийн хээрмэр байна энэ. Ган хүүгийн халтамаар өнгөрсөн жил дүнжин гаруй уралдаанд хаврын уралдаанд дайрагдсан Чингэлтэй дүүргийн уяач ган хүүгийн халтармарыг бол одоо онон уяач уйж хурдлуулж байгаа. Мөн цээжинд уралдаж байна. За халзан морь хөтөлцсөн. Яг өөдөөс нь бороо орсон. За халзан морь нэг жаахан сулармаар болсноо яг бороо оронгууд дахиад сэрэгчлээ. За тэр та бүхэн чих одоо юуг нь харах хэрэгтэй. За энэ буган хайрмар бол энэ бол одоо Сүхбаатар аймгийн Асгат сумын уяаж Цэвэг жувын Батчирын Цэвэг жувын буган хайрмар хурдалж явна. За түүний араас зээрдмэр хурдалж явна. За энэ наагур нь хүүхэд нь ороолгоод байгаа энэ зээрдмэр бол энэ жилийн үндэсний хоёр наадмын түрүү магна Улаан сайдын зээрдмэр Монгол Улсын мандав сандууж уйсан. За аврах хайр яг ардаар нь дашаагийн дэрэлээ тордолж явна. За энэ дөрвөн мөр ингээд тасарч эхэлж байна. За аврах хайр зээрдмэр хоёр, Ононгийн хайр Улаан сайдын зээрд хоёр, буган хайр мөрөн дээр араас нь давхаж ирж байна. За халзан морь тасраа явцсан. За хүүхдүүд уяачтууд одоо энэ халзан морийг одоо барьж авч уралдээ гэж бодож байгаа шигээр нь газрын тэхий дундаас л тэр морио орогшин шахаж байна. Халзан морийг нэг бариад авах юм бол бас уралдаж боломоор байгаа байлгүй дээ. За Улаан сайдын зээрдмэр бол яг өөдөөс бороо орж байгааг та бүхэн харж байгаа. Энэ амаараа давхдаг морь байна. Амын жаахан татгаар урагшин ахаад тэгээ хүүхдэн зөөлхөн ширвэж ахиулаад байна. За зээрдмэр буган халиу хээрмэр хоёр холбоодуулаад за бүр одоо зээрдмэр туулаад гараад ирлээ. За урд нь бол одоо халзан морь нэлээд зайтай яваа. За халзан морин дээр одоо энэ хээрмэр буган хайрмэр сайдын зээрдмэр хоёр очих юм бол бас гурван морь хоорондоо уралцаад бие нэг авраад бас уралдааны эцсийн дүн бас өөрчлөгдөж мэдэх юм. Гэхдээ за зээрдмэр буган хайрмэр хоёр нэг үүдээ амрын зайтай. За халзан морь урд нэлээд зайтай байгаа. Юм дуранд за одоо ороод ирлээ. За халзан морь бол одоо уучирчжээ. Сүхбаатар Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сумын онгуул Эрдэнэ гэрлийн хурдан халзан морь энэ жил улсын их хоёр наадамд 10 хэдээр хурдалсан морь юм байна энэ. За мөн Монгол улсын мандав яач Эрдэнэ хотын Эрдэнэ чулуун үе сойсон. За энэ янзаараа бол одоо энэ их хурд уралдааны хоёр насны морь уралддаг, хоёр насны морины хоёр төрөв хоёулаа Эрдэнэ чулуун уяачийн уяан дээр сойгдсон байхыг ч үгүйсэх газар алга. Гэхдээ газар болоогүй байгаа. Арын хоёр морь бол одоо ер нь тун одоо нэхэл хатуутай нэхэж яваа. Хэдүүл одоо сууна гэж бол байхгүй энэ хөдөлмөр. За тэр хардаа тэр Улаан сайдын зээрдмэр тун ойрхон шахаж явна. За энэ хөтөл өгсөн одоо хөтлийн уруу одоо тэгээд юу болох юм байгаа юм. За зээрдмэр тун ойртчил байна да. Яг бариад авчиж болохгүй байна. Урдх нь мөн адилхан одоо давхиж яваа. За тэгээ их уужуухан давхиж яваа. Учраас үнэ сууж байгаа морь биш энэ халзан морь бол. За халзан морь хөтөлж эхэллээ. За энэ газар одоо тун ойртсон гэ вариант орж иж байна. Ингээд Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сумын онгуул Эрдэнэ гэрлийн хурдан халзан морь их хурд уралдаанд төрүүллээ. Эрдэнэ чулуун уяач мөн уйж хурдлуулжээ. Аман хүзүүн Сүхбаатар аймгийн Асгат сумын уяач Цэвэг жувын буган хээрмэр хурдалж гуравт Сүхбаатар аймгийн дарган сумын онгуул санхүү эдийн засгийн сайд Улааны зээрдмэр хурдаллаа. Дөрөвт Ононгийн аврах хээрмэр их хурд уралдаанд оролцсон бүх морьдоос энэ гурван уралдааны хоёрт нь одоо айрагдад төрүүлсэн амжилт гаргалаа. Айргийн тавд Налайх дүүргийн газар туяа Цогной жумцын хулмар хурдаллаа. 6 Завхан аймгийн Санд маргад сумын Борны маасан жавын хээрмэр, 7-д Улаанбаатар Чингэлтэй дүүргийн Ганхүүгийн халтармар хурдаллаа. 8-д Монгол Улсын газар уяач Хэмэтгийн завдирмар хурдаллаа.